Энэ өдрийн мэнд хүргэе. За банкны тухай хууль, банкны одоо хуулийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль одоо яригдчихээн. Өнөөдрийг болтол 30 жил энэ хідэн банкны эздийн шунлаар өдөө зэрэг хүртэл явсан нь бол одоо харин ч удцсан байна шүү. Гар хөл урттай юм аа. Энэ банкны эздийн хаанчлалыг тасн зогсоохыг оролдож байгаа энэ оролдлого Монголын үе үеийн парламентод явж байгаад өнөөдөр харин батлагдах руугаа орж ирж байна. Энийг хүчтэй дэмжиж байгаа ажлын хэсгийг ахалж байгаа, ажлын хэсэгт ажиллаж байгаа хүчтэй дэмжиж байгаа парламентын гишүүд рүү зохион байгуулалттай, санхүүжилттэй дайралтуудыг хийж байгаа. Үеийн үед харлуулж ирсэн, дарамтлаж ирсэн, шантажилж ирсэн. Тэр битийн хэл 200 орчим шүүгчд онцгой хөнгөлтөө нөхцөлтөө зээл өгчөөд манай энэ шүүгчдийн манай банктай холбоотой асуудлыг нааштай шийдэж өгөөрэй гэдэг бичгийг нийтийн дунд ил явуулах хэмжээнд хүртэл даварж исэн цаг үе байгаа. Бүх бизнес руу ордог. Бид архны орхон сумын ногоочтой уулзахад өөрсдөө юу гэж хэлдэг гэж? Бид нэр банкны ногоочт гэдэг. Шарангол сумын малчтай уулзахад юу гэж хэлдэг гэж? Бид банкны хончид малчит гэж хэлдэг өөрсдөө. Ганц л зүйлийг биднээс хамгийн их загсан. Энэ хүүг буруулаад өгөөч, энэ дарамтнаас арилгаад өгөөч, энэ засаглалыг сайжруулаад өгөөч гэдэг. Сүүлдээ эднэр нь давраад юу болж өрсөн бэ гэхээр ард түмний өмч болох, төрийн өмч болох эрдэнэ үйлдвэрийг хулгай хийсэн. Өөрийнхөө тогломын засгийн газрыг байгуулж хагаад энийг хийлгэсэн. Дор чанд гишүүн төрөө ярьж ийн лээ. Үнэн шít. Дархан төмөрлөгийн үйлдвэрийг бас яг ингэ тулгаалцчихсан. Энийг болиулах ёстой байхгүй юу? Та нар өнөөдөр зөндөө дайрж байгаа. Ард түмэн тэнэг биш. Харж байгаа энийг. Энэ банкны эзэрхийлэл, төрийг дээрэмдсэн, бүх бай бизнесийн салбарыг эзэлсэн. Энэ асуудлыг бид нар эцэлнэ. Монгол ардын нам энийг хийн. А энийг эсэргүүцээд гар хөл нь болоод элдв юм яриа сууж байгаа парламентын гишүүд энд сууж шүү. Хурлаа орхиж явдаг, элдвэр өмөрдөг. Ажлын хэсгийн хурлаа суудгу, саналаа өгдөггүй. Зогтж байгаа юм чинь бид нар харж байгаа шүү. Түүхэн та нарын нэр үлдэн шүү. Үргэлж ийм дарангуулл, шуллаг, мүлжлэг дунд байгаа энэ ард түмнийхээ төлөө зогсноо. Энийг бит юм ушхан гоолаа. Дэлхийн 70 гаруй орнд, түүнээс 40 гаруй орнд нь одоо энд хэрэгжээ явж байгаа нэг хүний хувь эзэмшил, түүнд хамаатай этгээдийн хувь эзэмшлийг бууруулах, санхүүгийн зах зээл рүү оруулах энэ арга хэрэгсэл амжилттай болсон түүх хаа сайгүй байгаа. Тэгэхээр энэ банкны шинжилгийг бид нар бол зөргөттэй гэдээ дуусгах ёстой. Энэ гар хөлөөдийнх нь яриад байгаа үгийг бол хаях хэрэгтэй. За ингээд баярлалаа тавхан.